Hey манайхаа, аялал зугаалгын сарууд эхэллээ. А яг одоо би Hamta брендийн дөрвөн улирлын курткийг өмссөн байна. Энэ курткийн давуу тал нь гэвэл за дотор тал нь ийм давхар күрчигтэй буюу салгаж өмсөж болдог. За энэ нь болохоор галууны сүдэн дүүргэлттэй учраас дөрвөн улиралтай өмсөж болох давуу талтай гэж хэлээд байна. За энэ сүдэн дүүргэлтийг өмсөөд ер нь бол бид нар хангай руу аялахдаа оройн цагаар сэрүүн байдаг шүү дээ. Тэр үеүүдэд бас өвлийн саруудад өмсөж болно. Хавар намар зун аль ч саруудад өмсөж болно. За энэ гадна талынх нь болохоор борооноор салхины хамгаалттай учраас, усны хамгаалттай учраас энийг болохоор зуны саруудад яг борооны үеэр цувны оронд ашиглаж болох давуу талтай куртк байгаа. За дараагийнх маань онцлог бүтээгдэхүүн болохоор Хамта брендийн дөрвөн улирлын гутал байгаа. За яагаад дөрвөн улирлын гутал гэсэн бэ гэхээр бас мөн адил ус салхины хамгаалттай. Энэ гутал маань усны хамгаалттай учраас дөрвөн улирлын гэж одоо өмсөхөд маш гоё тэргүүн, хөнгөн, суул цайтай. За тэгээ бид хоёр өнөөдөр болохоор Hamta брэнд Mongolia-гийн дөрвөн улирлын гутлыг хослуулаад өмссөн байна. Тэгээ мөн дотор талдаа Hamta брендийн limited edition буюу яг монгол хүний биеийн онцлогт зориулж суултад тааруулж гаргасан загвар гаргасан байгаа. Энийг бас ингээд эрэгтэй эмэгтэй хослоор нь хослуулж өмсөх боломжтой. Дөрвөн улирлын куртикийг ингээд гоё өнгө дагуулад ингээд хувцастайгаа ингээд аялал зугаалгандаа өөрсдийнхөө сонголтонд тааруулаад бас сонгож өмсөх боломжтой байгаа. Куртк нь болохоор бас юм хөөрхөн салхишуурхтай байд юм хөөрхөн малгайтай юм лээ. Аюу гоё ингээд. Тэгээд дээрээс нь малгай нь өөрөө сатин. А мөн дээрээс нь ч бас ингээд сая ингээд үзсэн чинь аягүй гоё ингээд бас чинээтэй адилхан бас ингээд сартай юм байна. Тэгээд ингээд тайлахад маш амархан. Одоо яг энэ дээр нэг товчтой. Товчоор ингээд адуураа ингээд тайлчихна. Ингээд тайлчихна. Энэ дээр бас нэг юм байсан. Ингээд тайлчихна. За. Бас барьж бас нэг юм гүйлгэхгүй гэж те. Огт гүйдэггүй юм байна ингээд ерөөсөө. Күрчиг юм өмссөн юм шиг мэдрэмж төрөлгүй. За ингээд тайлсан. Тий, хамтаа болохоор гадна болон дотор спортын брэнд. Тэгээд тэр ч утгаараа энэ болохоор ууланд болон 104 улиралд өмсөж болох боломжтой куртк байхгүй. Энэ куртикний одоо хамтаа брэнд Монголын өмнө говь салбар дээр тавигдсан байгаа урамшуулал нь юу вэ гэхээр энэ дөрвөн улирлын күрч маань 350 мянга. Аа тэгээд хоёлаа шиг ингээд хосоороо тий гэр бүлийнхэн ч юм уу ингээ хоёлаа ингээд хослуулж авахаар бол эхний күрчиг үндсэн үнээрээ хоёр дахь күрчиг 50% хямдралтай. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр 700 мянгад хоёр күрчиг авах хэрэгтэй байсан бол одоо ингээ хоёр күрчийг ердөө 500 мянганд авах боломжтой юм. Гоё хямдрал урамшуул зарлагдсан байгаа. Тэгээд мэдээж дахин сануулхад Хамта брэнд Mongolian брэнд Монгол улсад нийт 5 салбартай. За 5 дахь салбар буюу Өмнөговь аймгийн Даланзадгад хотын ГГ Плазагийн дөрвөн давхарт Хамта брэнд Mongolia салбар дэлгүүрээр нээсэн байгаа шүү. Хямдралтай урамшуулалтай худалдаа үргэлжилсээр байгаа. Аялалд амралтанд өдөр бүр Хамта брэнд Mongolia.